Хэн сэрснийг хараач. За, сайн байцгаана уу? За, ээлжит нэг unboxing видеогоороо уулзж байна. За, удаан хүлээсэн каргогоо аваад дөнгөж сая авчаад байж байна. Би энэ захиалгаа бараг 11 сард хийсэн боловч манай улс хилээ хаагаад, тэгээд нэлээн саатаж дөнгөж сая л ирлээ. Тэгээд хүлээгээд авсан. Тэгээ одоо та нартайгаа бас unboxing хийх гэж сууж байна. За, тэгээ хэдүүлээ бичлэг рүүгээ орцгооё. Юу. За, ийм том Sephora-гоос захиалсан зүйл маань ирсэн байгаа. За, одоо дотор нь болохоор юу байгаа вэ гэхээр шинэ жилээр гаргадаг календар. За, би гаргаад. Хүн юм байна. Виу виу. За, задлах уу? Нэ. Тэ гэнэ. Би. Би би. Оо, хөөрхөн хүнд юм биш үү? Нэ. За, хэрхэн онгойдог талаар би сайн мэдэхгүй байх юм гэсэн. За. Яа, ийм юм. Хүү, юу байж л да, нэг нэгээр нь задлаа. Энийг задал. Аа. Аа. За, юу вэ? Юу юм? Би витамин C E C E витамин. Оо, энэ ямар юм? Энэ яг бас надад хэрэгтэй зүйл шүү дээ. Вау. Нөгөө нэг миний хэрэглэх дуртай байсан витамин C. Энэ бүр E витаминтай юм байна. Вау. So excited. Таалагдлаа. Аа. Тэр. Үгүй. Үгүй. Оо. Юу вэ? Э. Хүлээгээч нар. Наташа аа вау. Энэний би бүтээгдэхүүн хэрэглэж үзэх юм хүсдэг байсан, надад ирсэн байна. Ямар гоё. Юу юм нөхөө? Highlighter вэ. Ёстой гоё. Ёстой үнэхээр таалагдлаа. За, дараагийнх маань гурвын. Хөөх юм бэ яасан. Юу вэ? Аа, энэ нөгөө нэг юу вэ шүү дээ? Хуурай шампунь. За, дараагийнх нь хаана нэг дөрөв. Энэ. Чи нэг ингэ үзэхгүй юм уу? Яа, юу вэ? Энэ нөгөө нэг powder байна, хуурай. Аа, ямар гоё юм бэ? Too Faced-ийн. Хэвээ хэрэглэж үзээгүй. Хэрэглэж үзэх юм. Одоо нүүр нүдэр. Хөөх юм. За, одоо дөрөв. Дөрвийг сонгуулсан тийм байлаа. Э. За, тав хаана? Энэ тав энэ. Юу вэ? Тав нь? А, энэ сормуусны будаг байна. Чинийх юм уу? За, зургааг. Энийг. Юу? Нэг өөргүй. Яа, ямар гоё юм бэ? Я. Би. Энэ яг би эдний бүтээгдэхүүнийг хэрэглэж үзэхийг хүсдэг байсан. Энд ирсэн байна. Ямар гоё юм бэ? Лээс нэг хараад. Аа, retinol tonic. Аа. Энд. Өө, юу вэ? Өө, чи 12 нь гараад ирлээ шүү дээ. За, сайн харуулаарай. Юу вэ? Yeah. Энэ нөгөө нэг хөмсгний юу байхгүй гель. Хөмсгний үсийг бэхжүүлж нөгөө дээш нь босгодог. Чи бити энэ тэндээс нагаад л да. Одоо хойлоо эдгээр явж байгаа юм би. Долоо энэ. За, аваарай. Энэ долоо. За, юу вэ? Юу вэ? Харуулаач. Харандаа. Энэ яг ямар харандаа вэ? А, нүдний харандаа юм. Tarte Cosmetics. Ёстой хэрэглэж үзээгүй брэнд байна. 7 8. Энэ. За, тийш нь харуул. Юу юм? Аа, sleeping mask гэж байна. Маск байна. Laneige. Энэ бас гоё, хэрэглэж үзээгүй брэнд. Энэ ямар гоё юм бэ? Яг хэрэглэж үзээгүй юмнууд ингээ sample аарээ ирж шít. За, одоо 7 8 9. Юу юу юу. Аа, за. Энэ. Оо, аваа том юм байна. Юу юм? Алоэ vera маск байна бас. Чих шүлдэг алоэ вератай маск. Вау, ямар гоё юм. 9 10 одоо. 10 энэ. Уруулын будаг. За, энэ уруулын будаг ягаан өнгөтэй юм сонин ягаан өнгөтэй ийм будаг байна. 11 энийг. Аа. Юу вэ? Гар ариутгах ч юм уу? Хамаагүй гар ариутгах юм ч болохгүй шүү дээ. Тийм ээ. Би. Гел гинэ. Гар ариутгач гель юм байна. Лүпэ. Үл. 12 12 нь гаргачихсан тийм үү? За 13. За 13. Ну. Юу вэ? Юу вэ? Milk. Энэний юу юм харал та. А, энэ хүмүүс сормуусны будаг. Milk Cosmetics. Сормуусны будаг байж байхад хэрэгтэй. За 13 14 биш юм, нэг 14. Энэ. Аа. Аа. Хэмжээтэй. Ингэж харуул. Юу юм? Харъя. Аа, fresh. Вау. Би яг энэ брэндээс юм хэрэглэж үзэх хүсдэг байсан. Яг ирсэн байна. Гэхдээ энэ яг юу юм бэ? Энэ нэг юм шинэ цагаан юм шиг нүрний. Йо. Аа, за тэг. Одоо 15. Энэ. Ау. Япри. Юу юм би харъя та. Аа, энэ юу юм? Нүдний primer юм юу юм бэ? Нүдний тос юм уу? Аа, за. За энэ. А, энэ нөгөө нүдний ийм тосон харандаа байна. Мм. Энэ тоник байна. Энэ гэхдээ Рен гээд миний мэдэхгүй брендийн тоник байна. Ямар ч зан арьсыг гөлөг толгор болгодог тоник гэсэн. Аа, тий чихэн. За 18. За 18. Оо, энэ. Но. Би. Юу юм? Энэ юу юм? Энэ бүх төрлийн арьсанд зориулсан крем гэнэ тос. Тэгэхээр энэ мэдэхгүй брэнд юм. 19. Энэ. Ваа, энийг би яг бас хэрэглэж үзээгүй юу. Миний хэрэглэж үзээгүй зөндөө юм байна. Энэ болохоор бас тос юм байна. Яаж? За энэ. А, энийг би хэрэглэж үзчихсэн юм байна. Надад байсан. Энэ нэг тийм алоэ чийг шүлдэг үйлчилгээтэй тийм мист байдаг. За одоо энэ штэ. За дууслаа минийхэн. Энэ юу? А, энэ нүдний маск байна. За. За энэ. За энийг бас хэрэглэж үзье. Энэ чийг шүлдэг тос гэнэ. Яасан хөөрхөн жижигхэн юм. Ёстой мэдэхгүй брэнд юм. Энэ шүү дээ минийхэн. Ио, ийм энэ бас ирсэн юм уу? Ямар гоё юм. Hourglass. Энэ энэ брендийн будагнууд ер нь гоё. Тэгэхээр би ганцыг ч хэрэглэж үзээгүй. За, одоо за ярьчих. Аа, энэ сормуусны ямар их сормуусны удаг вэ? За. Мм. Буда. Энэ надад байгаа. Дахиад нэг ирсэн байна. За, ийм юмнууд миний хүү таалагдсан уу? Гоё юм уу? Яа, за. Шинэ жилийн оройтсан бэлэг маань ямар ч байсан ирээд бүгдийг задалж үзсэн гоё юм. Аа, манай хүү надаас илүү бараг баярлаад байх шүү дээ, тийм ээ. За, чи надад тусалсанд баярлалаа. Чи өстө мундаг байлаа. Яаш. Багс байхгүй юм уу? Үү, яах вэ? Түрдэг юм байхгүй шүү дээ. За. Өнөөдрийн энэхүү энэ Sephora-гийн календар байсан. Маш их таалагдлаа. Би өмнө нь ер нь яг ийм задал яг энэ календараас авах юмсан гэж аймар хүсдэг байсан. Тэгээд энэ жил авсан байгаа. Тэгээд жоох оройтож ирсэн болохоос биш маш их таалагдлаа. Тэгээд дотор нь байдаг юмнуудыг мэдээж гоё туршиж үзэхийг маш их хүсэж байна. Тэгээд дараа дараагийн видеонууд дээрээ туршиж үзэх ч юм уу янз бүрийн видеонуудаа хийгээд байна. Өө чи амтаа идсэн шүү дээ. Тэгээ бүгдэнгийг нь иддэг юм уу? Бүгдэнг нь мэдээж би хэрэглэж үзнэ. Надад бүгдээрээ ер нь таалагдах юм шиг санагдаж байна. За. Энэ ямар гоё нэртэй юм. Тэгээд ингээд бичлэгээ дуусгая за юу. За. За, тэгээ бичлэгийг маань үзсэн та нартай маш их баярлалаа. Тэгээд таалагдах юм бол лайк дараарай. Вөө. Тэгээд subscribe дараарай. Үй гэж хэлмээр байна. За, тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Баяртай. За, баяртай гэж. За, bye bye гэж. No. No. За би баяртай гэж. Bye.